эрхэм гишүүдээ олон улсын эрүүгийн шүүхийн дарахын эрх болон эрх ямбын тухай хэлэлц зэрэг соёохон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлснэг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2020 оны 12 дугаар сарын 15-ний өдөр уралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Алтан Ууйг энэ их бол БМ их хамгаалалтнаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Ажиша Батэрднаар хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ хэлэлцээрийн үүргээ биелүүлэх улсын их хурлын гишүүн Цогтоотар гадаад харилцааны яам оруулж ирсэн асуудлаа сайн судалж нягтлах гишүүдийг үнэн зөв мэдээллээр хангах улсын их хурлын гишүүн Инх бол хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж батлах нь зүйтэй. Манай улсаас олон улсын шүүхийн шүүхт шалгарсан тохиолдолд ямар улстай холбоотой ямар хэрэгт аль улсын нутаг дэвсгэрт болсон зэрэг асуудал болгоомжтой хандаж цаашид анхаархан зүйтэй гэсэн сануудыг тус тус гаргасан. Хуулийн төслийг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 66.7% саналаар соёохон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдэ олон улсын эрүүгийн шүүхийн дархан эрх болон эрх ямбын тухай хэлэлцээрийг соёохон батлах тухай хуулийн төслийн далаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.